2. 0. За, одоо гайхаад насөө. Нээрээ дуусчих. Ээ, ямар тэрэг. Би чи угаасаа яагаад чи тэргүй зүг одоо амар тэргүй дууссан чи би зэрэггүй заяа. Гэхдээ бейс орж ирээд мөргөл орж ирээд хоёр дууссан нэг болтоо. Энийг би турш үзэх үү? Мичиг биш дээ. Fuck, man. Ancient text part 3 байна. Яа хэлсэн. Чи хүүхдийг хулгайч байж магадгүй. Оо, үгүй. Энэ чинь 2024 он хулгай гэж байдаггүй. The fuck? Юу гэсэн юм бол та. А? Gummy Railroad Challenge гэнэ. Энэ хэсэг надад байж ууж байгаа юм дээр л та. Гэтэ хэдүүлээ шүү дээ. Байж та. Ээ, би ч энэ нэг ах live хийж шít. Эс ах live хийгээл явж байна да. Цагаан сар шармын шар сар сар шинийн мэнд гэнэ. Оп. Сайн байцгаана уу? Та нарыг яг одоо үзэж байгаа энэ бичлэг бол маш онцгой контент. Би яг одоо эцгийнхээ дийлээр гоёчихсан байж байна. Өнөөдөр бол бэлүүний өдөр. А бэлүүний өдөр бол шинийн нэрээ маш онцгой хүмүүстэй тэмдэглэгээ. А нүүрхээ хэмжээнд жижигхэн бэлдсэн байгаа. Харуулаарай. За, энэ бүтээлгээр болохоор YouTube гэсэн бичиг байгаа. Тэгэхээр YouTube бичүүдийг хүмүүс илчиж магадгүй, эргүүлж магадгүй. Та нарыг та нарт үлдээе. Энэ бүтээлгийн доор юу ч хийж магадгүй. Тэгэхээр зочтой ирэхээр өнөрөө альтайч сүгэлж үзэцгээе. Зочид маань ирж байна. За, би бүр ингээд амар тайвнаар хичээж байна. Ингээд даруулах юм хэрэгтэй. Тэгэхээр сонгохгүй яах вэ? Зочдоо хүлээж авах энэ байр болохоор миний гэр биш. За, тэгээд зочдоо хүлээж авахад би өөрийнхөө гэрт ингээд уулзчих юм бол зочид маань жоохон тухгүй айл байгаа юм шиг мэдрэмж өгөх байсан болохоор тэгээ түрээсийн ийм гэр олоод тэгээ зочдоо тухтайгаар ингэж урьсан байгаа шүү. За, сайн байна уу? Энгэр мэнгэр зүг. Дээшээ та нар өрөө байгаа. За, яагаад бэ ингэ мэдэхгүй. Би What? What? Тэгэхээр тухтай байж болно. Бүгдээрийнх нь гэр болохоор тэгээ дээшээ та нарын өрөө байгаа. Одоо тэрийг яа гэхдээ та нар юу яагаад юу Харж байна уу? Би ер нь утасны газрыг өдөржингөө цэнгэлсээр байгаад яасан л да. За, ер нь бол одоо бичлэг дуусгах зүг төгсөж байна. За. Одоо дууслаа. За. Тэгээд хэлээ штэ. За, 5 гэж дуусна за. Би урьдсан, тэгээд байрлалтай хэдүүлээ юу явах вэ? Орон Эрэгтэй хүмүүс орон Мэдээт.. За, баярлалаа..